야, 우리 자식인 가트린 사이드 기쇼운 늘 디프시조가 냠돌치 바이딜 хаан за 적도 바터 гэсэн гурван сайдад хандаж нэг санал хэлийг жуутсан юм а гуруула байхгүй багш гэн ороод ирэх болов уу гэж итгэж байна. Одоо бол зөвхөн шатар сайдыг л хэлчихэж байгаа шүү дээ. Шатар сайд дээр яах вэ? За тэгвэл шатар сайдтай холбоотой. Тус тустай хэлсэн. За тэгвэл ерөнхийд нь би яриад байгаа тэгвэл ерөнхийд нь тэгээ дараад нь базаад. Хууль эрх зүйн реформыг энэ засгийн газрын гол гол сайдуудын асуудал дээр би хэдэн зүйл хэлье. 60 тэрбумын асуудлыг шийднэ гэж энэ засгийн газар байгуулагдсан гэж би ойлгож байгаа. Эрдэнтийн 49% шийднэ. Эрдэнтийн 49% засгийн газар авч иргэд олон түмэндээ хувьцаа хэлбэр олгоно гэж хэдхэн сарын өмнө болсон сонгуулийн үеэр амласан амлалтаа ардын нам биелүүлэхийн тулд энэ засгийн газрыг байгуулж байгаа гэж би ойлгож байгаа. Зоргин хэргийг нууцын зэрэглээс гаргаж ил тод болгож захиалагчийг нь ил болгоно гэж энэ засгийн газар байгуулагдж байгаа гэж би ойлгож байгаа. Хууль хяналтын байгууллагт бугшсан хууль бус үлдгийг дасан зогсоохын тулд энэ засгийн газар байгуулагдж байгаа гэж би ойлгож байгаа. Офшорт нуугдсан олон тэрбум долларыг Монголд эргүүлж авчрахын тулд энэ засгийн газар байгуулагдж байгаа гэж би ойлгож байгаа. Энэ ажлаа сайн хийгээрэй гэж би та бүхнээс хүсье. Шадар сайд энх төвшингөө хувьд бол мэдээж улс төрийн болон төрийн албаны дуршлагтай хүн байгаа. Энэ дуршлага энэ засаг төрөө доктортой байлгахын төлөө засгийнхаа ажлыг илүү эрчимжүүлж үрдүн төрөхийн төлөө ашигласаа хүлээл гэж хүсэж байгаа юм. Ер нь альва засаг эв нэгдэлтэй байх ёстой. Эрх баригч нам талцал хагарлаа аль болох хурдан хугацаанд хойшин тавиад урагшаа хараад явах ёстой. Гэр үлдчихсэн маргаан хэрүүл байдаг. Маргааш нь уучлаад л урагшилдаг. Тэгэхээр ардын нам хэрүүл маргаанаа нэг уучлаад бие биенээ ойлгоод урагшилж байна гэж бид харж байгаа. Ардын нам эрх баригч нам бол Монголын эрх баригч нам шүү. Энэ зөвхөн ардын намын асуудал биш шүү. Тийм учраас шадар сайд, ерөнхий сайд хоёрыг маш эвтэй ажилласаа гэж би хүсэж байгаа. Ардчилсан нам хэдий сөрөг хүчингч Монгол доктортой байдал хэрэгтэй. Доктортой засаг хэрэгтэй. Эв нэгдэл хэрэгтэй гэдгийг бид ойлгодог юм аа. Тэгэхээр энх төвшин дарга шадар сайдаар энэ засгийн газарт орж ажиллах юм байна. Эв нэгдлийн тал зогсоорой. Хөрсөх ерөнхий сайдтай хоёрыг зарчмаа тохирцсон гэж би ойлгож байгаа шүү. Тэр зарчим чи албан тушаал хуваах зарчим биш байгаасаа гэж би хусж байгаа. Тэр зарчим чин Монголын төлөө зарчим. Эв нэгдлийн төлөө зарчим. Шудраг осны төлөө зарчим. Игэл ард түмний төлөө зарчим гэж бид ойлгож байгаа. Энэ агуулгаараа дэмжиж байгаагаа бас илэрхийлье.